Цагаан сар болсны дараахан эмээл цахийн ойролцоо замдгаа эргэд Эрдэнэс таван толгой компани эргэн бүрт оногдох 1072 хувьцаагаа өндөр үнээр борлуулахар зогсож эхэлсэн тухай эргэд өмнө бидэнд мэдээлсэн мэлээ. Удалгүй 4-р сараас эхлэн Чингэлтэй дүүргийн 3-р хороо урт цагаан 8 шарг үйлчлэгээний төв Монгол 3-р сургуулийн замын урд орчимд 1072 хувьцаагаа борлуулах зорилготойгоор шүн өдөргүй эргэд олноороо цугларч эхлээд сар гаруй хугацаа өнгөрлөө. Энэ үйл явдалтай холбогдуулан цагдаагийн байгууллагаас хувьцааг хэн нэгэн зарж борлуулах хэрэгцүү орчин байхгүй. Энэ талаар худал цуурхал тарааж ард түмнийг төрөгдүүлж байгаа энэ үйл явдлыг шалгана гэдгийг албан ёсоор тайлбарлсан. Улмаар Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлцээс урт цагааны орчимд хувьцаа худалдсан, худалдаа авсан, данс нээсэн гэх хэргийг шалгаж дуусаад харьяа прокурорын байгууллага руу шилжүүлсэн байна. Давхар эргүүн цагдаагийн газрын эдийн засгийн тэмцэх дасгаас ажлын хэсэг гарч хувьцаа авна гэсэн мэдээллийг анх хэн ямар зорилготойгоор тараасан бэ гэдгийг шалгахаар мөрдөн байцаалт ажиллагааг үргэлжлүүлж байгаа юм. Үүнтэй албатай өчигдөр зарим захим саятаар Дархан Монгол ногоон нэгдэл төрийн бас байгуулгын тэргүүн Дашням гэдэг хүнийг цагдаагийн шалгаж мэдээлэл тараасан нэг сэжигтэн гэж үтсэн тухай мэдээлж байлаа. Тэгвэл Дархан Монгол ногоон нэгдэл төрийн бас байгуулгаас өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлгэж өөрийгөө болоод төрийн бас байгуулгаа энэ хэрэг толбог юм ээ тайлбарллаа. Миний танил зол жаргал 5-р сарын 6-ны өдөр 5-р сарын 6-ны өдөр над руу утсаар ярьж дөнгөж цавь хөдөөнөөс орж ирлээ. Эмэлтээр юу болоод байгаа юм бэ? ДМ-ийнхэн та нар яагаад энэ тухай мэдээлэхгүй байгаа юм бэ? Улс орлон сүүрлээ шүү дээ. Чи хамт очиж үзээ гэсэн. Тэгэл газар дээр нь бодит байдлаа танилцах гэж бид хоёр эмэлт рүү очсон. Яг тэр өдрийн хүлээс хойш над руу эрүүгийн цагдаагийн газрын хошууч мөнх хоёр ярьсан. Мөнх хоёр ярихдаа одоо миний танил зол жаргал нөгөө надтай эмэлт явсан зол жаргал бид нар дээр байна, бид нар дээр ирдсэн байна. Та эмэлт дээр болсон талаар юу болсон талаар тайлбар хийнү гэсэн. Түүний дагуу очих газараа би очиж тайлбар хийж цагдаагийнхнаас би тэгэхэд хичээнгүй л өссөн. Тэнд яаралтай очиж та нар байдлыг шалгаж хүмүүсийг хонолохгүй байх талаар арга хэмжээ авч өгөөч гэж би хүсэлт өөрөө гаргасан. Ердөө л ийм зүйл болсон. Бусдын хувьцааг зарж өгнө гэсэн байдлаар иргэдийн 1072 хувьцааны баталгаажсан утсыг цуглуулсан, түнжлэн залилан эхлэх гинтэр үүлдэх иргэдээс төлбөр мөнгө авах гэж оролдсон үйлдэлбэрийг цагдаагийн шалгаж байна. Мөн хувьцаа авч байгаа хятадууд болон тэдэнтэй холбох газрыг нь мэднэ гэж худлаа хэлэн өөр зорилгоор амьдарч байгаа. Бүгд нарийн хэсэг дурдсан иргэдийн байрсан газрыг зааж өгч арих авч уусан зэрэг үйлдэлүүд илэрчээ. Үүнээс гадна хохирлоо барагдуулах мөнгө олох зорилгоор ард иргэдийн дунд 1072 ширхэг хувьцаа зарж худалдаа авсан иргэн хэд хэдэн гэх хамт амтсан зурхал тарааж иргэдээс хувьцааг авч бусдад худалдан дундаас нь ашиг олох санаа зорилготой иргэдч мөрдөн байцаалт явуулж гарч иржээ. Гэвч цагдаагийн байгууллагын шалгалтаар хувьцаа худалдаж авсан нэгч тохиолдол одоо хүртэл бүртгэгдэж байгаа юм аа.